За хавдад ирлээ агаар сайхан байна. Олон ясны үлгийн нутаг хавдад ирсэн. За нарны панел. Хаач харсан одоо нарны панел их ойрхон дотн харагддаг болчиход байна шүү дээ. Их тусдаг болчиход байна. Саморын зэгшэнтэй. Сүртэй гас. Юу вэ? Энэ болохоор нөгөө гонжи хавтангийн одоо хүмүүс үзүүлэх загвар гэх юм уу? Дотроо дахиад нөгөө попкорн гэдэг хавтан байгаа лонжи байгаа хооронд нь харьцуулж хийхээр сайн байна. Мал хавдад ямар бараа бүтээгдэхүүн танилцуулахаар лонжи хавтангаа аваад ирлээ. Танилцуулахаар. Зя чага. Ханы дэлгэцээсээ цахилгаан хөрөмлүүлдэг гэсэн бол одоо 10 цаг ашиглах боломжтой болчиход байна. тэгээд наргуу байсан ч Тэгээ тий жоохон гэгээтэй байх хүртэл тий тодорхой хэмжээний цахилгаан дамжуулж яадаг. Ийм болчиход байна. Тэнгүүт нөгөө нэг халаалт малдаал шийдэх чи аюу зүгээр одоо нөгөө сүүдэр тусан штэ нарны автан дээр навч мавч тусах тий. Ингэх юм бол ингээд топко ингээд ерөнхийдөө цахилгаан өдрөлөө болчихно гэсэн үг байхгүй. Тэнгүүт донжи болохоор тэгдэггүй. Одоо энэ тухайн энэ хэсэгтэл цахилгаан үйлдвэрлэхэ болно гэхээс биш бусад хэсэгтэрээ ингээд адилхан цахилгаанаа дамжуулж идэг байхгүй. Энэ бол ингээд байхгүй болчтой. Энэ бол ингээд байх. Хоёулынгийн солиод зүйл яг адилхан. Донжи болохоор нөгөө энэ булан байхгүй учраас доошоогоо гусаад ингээд цас нь уунах гэсэн үг. Тодорхой хэмжээний 1 м хүртэлх цас энэ дээр тогтсон тохиолдолд доороос нь жоохон халт үүсгээд нөгөө энэ одоо таарч бол 6-аас байгаас чинь цахилгаан дамжуулж байгаа юм шүү дээ тий. Энэ нь одоо ардаа байдаг гэсэн үг. Тэнгүүтээ энэ дээр нөгөө одоо яг нанаас ирж байгаа чинь өчч илүү их одоо үр ашигтай байж өгснөөр жоох энэ хавтан болов жоох халж эхэлдэг тий. Тэнгүүтээ тэр халт нь болохоор цасыг доороос нь жоох айлуулдаг. Бид нар мэдэн штэ жоох алуун цас айлдаг. Тэгээ нөгөө хайсан цас чинь нөгөө 45 градус нь байхад өөрөө гусаад унахгүй. Гусаж унахтаа нэг юм дээр тээглээд байхгүй. Яг ингээд шууд унах гэсэн. 200 гаруй айл сэрэгдэх юмчтай болгосон. За бидний зориод байгаа юм болохоор сэрэгдэх юмч яг бизнес гэхээсээ илүү ч нөө юу одоо Монгол улсын хөгжлийг дараагийн түвшинд авахгүй. Манайх ч одоо жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж ажилладаг. За тэр чиглэлийн тоног төхөөрөмж одоо захиалж өгдөг, судалж өгдөг газар шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэл чинь тоног төхөөрөмж захиалаад өгөнгүүт нь тогны асуудал болчдөг байхгүй. Хятадд 200-оор ажиллаж исэн 4 кВт-ийн өргөний тоогоо чи эренгүүтээ дийлдэг байхгүй. Ер нь ягаад гэвэл тогны хүчтэй л мó те янз бүр байдаг. Тэгээ энэс улбаатай ер нь бол жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэхийн тулд заавал цахилгааны асуудлыг шийдэх хэрэгтэй юм байна. За дараа нь дулааны асуудлыг шийдэх хэрэгтэй байна. Тэгжээж бид нар чинь энэ дид бүтцтэй ингээд одоо тэр жижиг дунд үйлдвэрлэл за энэ өрхөн хүмүүс нь санаа зовхгүй байж ш дараагийнхаа үйлдвэрлэл бүтээгдэхүүн сав баглаа бодвол гэдэг юм дээр илүү их анхаарч чадхаар байгаа. Тэгээ энэ утгаараа бид нар бол нэлээд зорж бас ажиллаад байгаа. Тэгээ ингээд ичгээр Зинхтэй мэлгүй явахгүй дуу байхгүй бас. дуу бичиж байгаа штэ. Дуу бичиж байгаа гэж юу? Бичиж байгаа. Интер шумар бичиж байгаа. Интер шоу биччихэ нөө. Одоо явж бууз идэх чинь айлд очиж. Сайхан шинэ хоньны бахта манай группийн гишүүгч илтсэн. Ээж нь илтсэн. Өндөр цагт одоо явж байгаа. Нэгтэй гэж. Тий, амин нэгтэй. Цагаан өдөр ороод гисчихсэн чи би яасан ч гоё ямцтай хэрэгсэн. Хөрхий санаа зовоод. Хавд чинь сүрд наач авд юм уу? Хийштэй. Тийм үү? Хав? Нэг цагийн. Нэг цагийн дараа. Нэг цагийн дараа. Нэг цагийн өмнө яг уу? Тий. Наа сүүл жаргаш сүүл манд шүү. Сүүл манд. Тий. Жаргахтаа. Нэг цагийн бас юу. Хавдад өмнө ирж ирсэн хараадах юм. Нөгөө өсгөлээ. яг хизээ ирж ирсэн. Шин наав намун брэнд. Өмнө ч нөгөө 21 аймгаар бас намун брэндийг сурчилж шин наав гэдслээр явж байхдаа ирж ирсэн. 2 жилийн өмнөөс чинь тэгээд үгүй барилга их баригдаж байна. Тэ. Одоо чи яасан ч их барилгатай болж байгаа юм. Одоо шилэн хараад 2 жилийн өмнө юм биш үү? 2 жилийн өмнө. Яг 2 жил. Яг 2 жилийн өмнө юм байжээ. За ингээд ямар ч байсан шинэ аавдыг баярлуулаа явж ирсэн байна. Ховд баруун бүсийн тулгуур төвгөд яг энэ өдөр тухтаа нилээ явлаа. Тэгээд яг нөгөө ховд чинь баруун 50 аймгийнхаа тулгуур төвн юм байна. Гол бүсэн те. Тэгээш нөгөө булганаараа бас
Хилийн бомб байгаа те. За тэгэнгүүтээ тэндээсээ ингээд бид нар урдаас бас каргогоо авчираад ингээд яг энэ хавд дээр энэ баруун таван аймгийн ингээд нэг одоо бөөний цэгээ за тэр үйлдвэрлэл үйлчлэгээний тэр тоног төхөөрөмж жишг үйлдвэрүүдээ энд хийвэл болмоор юм байна. Яг бид нар ингээд өнөөдөр явж байгаа зорилго нь болохоор дэм дэмдээ 21-гээ төсөлтэй. Одоо нар бол үнэгүй харин таны амьдрал үн цэнтэй гэдэг урайтай явж байгаа. За гол нь сэргээгдэх эрчим хүчтэй биш одоо жил гаруй үйл ажиллагаа явуулсных 21 аймгийн одоо гишүүд маань энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүс маань хэрхэн ажилтурж байна? Ямар бизнес нь аль аймагт төлхөө байна те? За ер нь хүмүүс юу хийхээр тэмүүлж зорж байна гэдэг зүйлийг бол ингээд судлах зорилготой одоо цаг хугацаагаа зориулаад бид нэр бүтэн багаараа ингээд одоо сарын хугацаатай явж байна. 5 сарын 24-нд Дорн говьд дуусна. Өдөрт нэг аймгаар явж байгаа. Нэлээд шахуу байртай явж байгаа. Тэгээд одоо гол нь бид нар тийм нэг систем хэрэгтэй байгаа юм л да. Одоо манайх ингээд сэргээгдэх эрчим хүчийг хийж байгаа бас нэг шалтгаан нь анх би ч одоо ингээд 1000 сонсгоор нэг үзгээд туршлага судлах хөтөлбөртэй аялыг явуулдаг байсан. Алтан гүр олон улсын аялал жуулчлалын компанитай хамтраад за жилд бол ингээд компанитай хамтраад нэг 500 гаруй аялагч нар бол явуулсан байгаа. Дандаа бизнесмэнүүд, мал аж ахуйн чиглэлээр, сүү цагаан эдийн тоног төхөөрөмж, тэгээ үйлдвэрлэл эрхлэх хүсэлтэй хүмүүс. Хятадд ингээд аяллаар очисон хүмүүс нь дандаа тоног төхөөрөмж асуудаг байсан байхгүй. Тэгээд тэр тоног төхөөрөмж нь болохоор ирээн дээр байдаггүй. Тэр үйлдвэр нь одоо жишээл одоо зардаггүй тий. Яг тоног төхөөрөмж үйлдвэрлэж байгаа газар нь тэрийг борлуулна шүү дээ. Тэгээд ер нь бол энэ монголчууд тоног төхөөрөмж хэрэгтэй юм байна гэдээ анх үйлдвэрлэлөө явж ирсэн. Тэгээд үйлдвэр дээр очисон чинь үйлдвэрийн тэр барааны чанар бол маш ондоо байсан байхгүй. Би ч гэсэн одоо ингээд хятадын хог л гэж ярьдаг байсан чинь хятад хог бол үйлдвэрлэдэг юм байлээ. Бид нар л хогийг авд юм байлээ. Тэгээ ингэж явсаар байгаад үйлдвэрүүдээр явдаг болоод илүү сонирхолтой болоод одоо ингээд жил гарангийн хугацаанд 200 гаруй үйлдвэр явсан байна. Яг өөрөөр биеэр ингээд тоног төхөөрөмжийг авсан чинь Монгол тогны асуудал хүнд байсан байхгүй. Жишээл тэр 4 тогоотой өрөмний тогоо чинь 4 киловаттаар хятадд зүгээр нэг арзетхэн залгаад ажилтдаг байсан бол Монголд арзетхэн залангууд бускайтал буудаг байхгүй. Тэгэнгүүтээ одоо бускайтлаас нь буюу шийднээс нь ингээд аваад ажиллуулна. Жохон ажиллаж байгаа тог гинт тасрах юм бол тэн шатчихдаг байхгүй. Ингээд тогны асуудалтай. Тэгэнгүүт нөгөө бид нар яаж үйлдвэрлэл эрхлэх, яаж жижиг дунд үйлдвэрлэл хөгжих юм бэ те. Та бүхэндээ бас баярлалдаг шүү. Одоо бид нар бол борлуулалт маркетинг гэдэг зүйлийг бол хийдэг болчлоо. За IT одоо e-commerce гэдэг зүйлийг хийдэг болж байна. Сайн IT түнштэй болсон. За эндээс бол дэм дэмэндээ хамтын одоо төмөр хийцийн үйлдвэрлэл байгуулж байна. Жижиг дунд өөрсдөө хийгээд үзүүлээ харуулж хийгээд дэм дэмэндээ хамтын дэлгүүр Улаанбаатарт байгуулж байна. Удахгүй дэм дэмэндээ хамтын дэлгүүр чи аймаг болгонд байгуулагдана. Дэм дэмэндээ төмөр одоо хийцийн үйлдвэр аймаг болгонд байгуулагдана. Дандаа сүүлийн үеийн тоног төхөөрөмж ашигласан хөдөлмөрийн бүтээмжийг сайжруулсан ийм одоо зүйлүүдийг бол бид нэр өөрсдийнхөө судалж мэдсэн туршлага за тэгээ өөрсдийнхөө боломжийг тааруулж бий болгож байгаа юм л да. Тэгээ маш том ажил, маш том баг ажиллаж байгаа. Өнөөдрийн уулзалтууд маш амжилттай боллоо. Төлөөлөгчөө сонголоо тий. За одоо карго гайлаа бид нар зохицуулчлаа. Агуулгын байраа ерөнхийдөө яриа тохирчлоо тий. За энэ жижиг дунд үйл бизнес эрхлэгчид болон одоо төсөл хөтөлбөртэй холбоотой тэр зүйлүүдийг бол хийх мэргэжлийн хүмүүстэй уулзчлаа гэд нэлээд том ажлууд амжууллаа шүү. За тэгээд одоо амрыг да. Маргааш уулзцгаая. Сайхан байна. Гадаа цаг агаар сайхан байна. За нөгөө чиргүүлээ хүлээж байна. Тэгээ манай чиргүүл арай л болоогүй юм шиг байна. Гой. Тэгээ бүрээс 30 ард одоо бүхэл бүтэн өрхийн хэрэглээний те 4.2 кВт-ийн инвертертэй 5 кВт цагийн батарейтай тийм чиргүүлийг бид нар 21 аймгаар авч явах гээд албаар бүрээс 30 ард чирээд ингэ явж байгаа. Бид нар болохгүй байх юм бол яаж игээд засна болгоол явна. Тийм л өрөөтэй явж байна те. Энэ болохгүй энэ яаж болох вэ гэсэн байхгүй. Энийг яаж игээ болгоно. Болохгүй байх юм бол дахиад яаж игээ болгоно. За дэм дэмэндээ. За төгсгөлд нь өрөөгөө хэлье. Нар бол үнэгүй. Харин бидний амьдрал үн цэнтэй шүү. Энэ богинохон амьдрал бүгдээрээ үн цэнтэй амьдрцгаая. Нэгнээ дэмжье, дэм дэмэндээ байцгаая, тэ? Энэ цаг үрсэн асуудлуудыг хамтдаа нэг газ шийдээд, дорн юм бүтээгээд, болохгүйг нь хаяад, болж байгааг нь газ авчираад ингээд нэг шийдээд явъя л та. Бидний амьдрал үн цэнтэй шүү. За, бай бай.